Хэрэг сайн боо сайн борч болмоор байна уу? Тэ. Нэний хийх юм бол ситэйчний бүксийг үнсэн. Окей. Окей. Аа таа нэгэ ситэй систем үзэж байгаа. Тийм үү? Мэдээч лайк дарсан баг хэвээр. 2500 лайк хүрэх юм бол би стримээ хадгалах гэж хэлсэн шүү. Тэгээ шир гэдэг зочдыг дараад, энэ дараад, копи линк дараад, хэдүүлээ Facebook руу ороод, тий. Тэгээд угаасаа чиний ингээд loser profile-ыг хинч дагдггүй гэж бодлоо. Яг нь намайг бол 38900 дагдсан юм байна. Чамайг дагдггүй гэж магадгүй. Гэтэ хамаа ахгүй. He needs you. Дөөтнө. А тэгээ бас өөр хэрхэн сайн борцог байхаа, мундаг борцог байхаа үлээстэй. Тэгээ бичээд аа. Тэгээд энэ чинь PUBG Mobile гэж бичээд. PUBG Mobile Mongolia юм байна. Оо easy. 246 мянган үнэтэй гэж байна. Яа яа яа. Манай хүн гоё. Энэ ихнийх нь. Тэгээд одоо олонгууд бартер ди хүүхнүүд ээ. За, зугаатай залуус. Хайрттай хэлэх үгс. Орол. Step 5-2. А, зар гэдэг групп байгаа штэ. Зар гээл хайхад бол зарын группуд бүр алддаг бай. Оо, одоо тэгээд ороод бөөм бай. Энд гутал Туркэс ирсэн гутал зарж байна шүү. Yepes сурагчдын нэгцэг групп. 22 онд Yesh өгөх нэгцэг групп. Математик гэрэл цаан гинэ. Таны юм ирэх үү? Мундаг байна.